Намайг Gavin Stanton гэдэг. Би Herbalife компанийн ерөнхий эрдэм шинжилгээний ахлах ажилтан, судлаач бөгөөд инновацийн албаны дарга. Инновацийг маш том юулүр байдлаар төсөөлөд үзье. Юулүрийн дээд хэсгээр манай гишүүд, Herbalife-ийн ажилтнууд манайд түүхий эд нийлүүлдэг түнш байгууллагууд эсвэл эрдэм шинжилгээний судалгаа зэрэг маш олон талаас ирэх бүх санаанууд орж ирдэг. Энэ бүх санааг цуглуулж юулүрийн дээд хэсгээр оруулна. Ингээд бүгдийг дахин дахин давтагдах үйл явцаар оруулж эцсийн бүтээгдэхүүн болгон гаргаад ашиг тусыг хүртээсэй гээд үйлчлүүлэгчид болон гишүүддээ хүргэдэг. Бидний гол зорилт гэвэл өөрсдийн боломж бололцоогоо ашиглан хамгийн сайн бүтээгдэхүүн бүтээх. Энийг хийхийн тулд манай лаборатори дахь багийнхан гайхалтай санаануудыг чанартай бүтээгдэхүүн болгож хувиргадаг. Намайг Элиша Ман гэдэг. Би Herbalife компанийн бүтээгдэхүүний маркетинг хариуцсан ахлах менежер. Бүтээгдэхүүний зах зээлд хэрхэн нэвтрүүлэх вэ гэдэгт манай гишүүд хамгийн гол үүрэг гүйцэтгэдэг. Бидний борлуулж байгаа бүтээгдэхүүнд тэдний оруулж байгаа санаа асар их ач холбогдолтой. Тиймээс зах зээлд ямар хэрэгцээ давамгайлж байгаа талаар тэднээс эргэх холбоо авах нь маш чухал. Учир нь үүний тусламжтайгаар тэдэнд хэрэгтэй шилдэг бүтээгдэхүүнийг нийлүүлж байгаа гэдэгтээ бид итгэлтэй байдаг. Манай гишүүд бүтээгдэхүүнийг боловсруулж бүтээхэд тусалсан нэгэн гайхалтай жишээ гэвэл манай Формула 1 хоол орлуулагч уургийн коктейл юм. Сүүлийн 2 жилийн хугацаанд бид гишүүдээсээ хүлээн авсан санал хүсэлт, эргэх холбоонд үндэслэн дөрвөн өөр төрлийн амттай коктейлийг цөөн тоогоор худалдаанд гаргасан. Шинэлэг бүтээгдэхүүнийг маань маш эергээр хүлээн авсан бөгөөд борлуулалтын тоо үүнийг баталж байна.